нийгмийн ажилтан мэрэгчлээ болооч тэр мөө бусдад туслах. Гэхдээ ямар ч үн төлбөргүйгээр чин сэтгэлээсээ гэдэг зүйлэл намайг илүү их тааламжтай болгож байгаа. Тийм учраас би яг ингээл за тийм үйл ажиллагаа боллоо, тийм сургалт боллоо гэхээр ингээл ямар ч ажилтаа байсан тэрийг яаж хийж байгааг зохицуулалгүй гэдэг. Сайн дурын ажил гэдэг бол ерөөсөө тийм өнг мөнгө бишээ тий. Яг одоо цаг дээр сайн дурын ажил л үргэлжилдэг. Надад яг одоо юу вэ? Би тэр зүйлээрээ л хүмүүс туслана. Энэ бол сайн дурын ажил. Одоо ингээд Монголын нийгэмд харж байхад хэвчлэн ахмад наснууд хийх чиг андлагтай байгаад байгаа байхгүй юу? Тэгээ би бодохдоо яага заавал ахмад тасдан гэж те. Энэ дээр бүр залуу хүмүүс тэр тусмаа оюутан байхасаа эхлээд ингээд суралцах юм бол энэ ахмад наснуудаас суралцах ямар их зүйл байдаг гэж санана те. Энэ зүйл дээр суралцах ийм боломжийг барьж авахын тулд Монголын улаан загал маань нийгэмлэг те. Өөр бусад газруудад ингээд сайн дур байдагт нэг хийж үзээсэй гэж би ер нь бол боддог юм. Сайн дурын ажилд бол их цаг ордоггүй, их мөнгө ордоггүй, зүгээр л сэтгэл л байдаг.